За, энд хүрэлцэн ирсэн зочид болон оюутнууддаа энэ өдрийн мэнд хүргэе. Бүгдэнд энэ өдрийн баярын мэнд хүргэе. За, энэ өдөр бол түүхэн өдөр байгаа. 2016 онд түрүү Мөнхжаргал захирал хэлсэн. Энэ ангийг анх төгссөн, анх төгсөхдөө энэ ангийг удирдаад ангийн дарга хийгээд, тэгээ 13 оюутан төгссөн байгаа. Тэрний 7 нь хөдөө орон нутагт бүгдээрээ клуб байршлуулаад, хотод 5 нь шатрын багш клуб байршлуулаад байж байгаа. Яг энэ дипломоороо бүгдээрээ ажил амьдралаа залгуулад оюунлаг хүүхдүүдийг бэлтгэхэд хүчин зүтгээд ажиллаж байгаа. Их бахархалтай байгаа шүү. За, тэгээ манай ангийнхан бас ингээд ярилцаад, бид нар ингээд зөвлөлдөөд энэ ангийн ахис сэргээе гэж шийдээд энэ 2025 онд энэ сургалтаа эхлүүлсэн байгаа. Тэгээд энэ он сургалтанд сурж байгаа 20 оюутан маань мөн адилхан бас л шатрын багшаа хийж байгаа хүмүүс нь ихэнх нь байгаа. Тэгээд нөгөө оюунлаг ирээдүй бүтээе гэдэг нь бол дандаа бага насны хүүхдүүдийг шатар сургаад ирээдүйн их мастер болгоход нь суурийг тавьж өгч байгаа шидэг багш нар байгаа шүү. Оюутнууддаа баяр хүргэе. За, бүгдээрээ маш хараарай. 7. За, бүгдээрээ харж байгаарай..